Гватемала энэ дахь шүлгийн намайг машин дотор орж ир танилцуулахад нь би орох юм гэнэ. Машин дотор орж ир танилцуулахад нь би орох юм гэнэ. Гадаа аймаг дахь шүлэг намайг машин дотор орж ир танилцуулахад нь би орох юм гэнэ. Дуу нь сонсогдохгүй. За, одоо дуу сонсогдож байна уу? Дуу алгаа гэж харин тийм байсан биз дээ. Машинтай холбогдсон. Машин дотор дуугараад байсан биз дээ. Дуу алга гэж. За, одоо зүгээр байгаа хаа. Одоо зүгээр байгаа хаа. Одоо зүгээрээ, одоо зүгээрээ. За, өнөөдөр iPhone 17 Pro утасны азтан тодорсон Дорнод аймгийн Харьяа, Уугуул тэгээ Улаанбаатар хотод байдаг гэсэн. Тэр хүн маань 1000 төгрөгөөр iPhone 17 Pro утастай болсон. Дуу байхгүй нөө ярихгүй нөө гэж. За, одоо зүгээр байгаа хаа. За, энэ live маань. Дуу байна уу одоо? Одоо байна уу гэж. За, байгаа юм байна. За. Өнөөдөр би та нартай бас та бүхэндээ нэг хүн танилцуулнаа. Нэг хүн танилцуулна. За, тэр хүн одоо цаашдаа та бүхэндээ бас ойр ойрхон live хийж тохирол явуулж бас харагдана. За, би бас одоо юу гэмээр ч юм те тушаал дэвссэн. За, өнөөдөр хэдүүлээ RX 450 10,000 төгрөгийн автомашина. За, тэгээд Land 300 хоёр автомашинтайгаа хэдүүлээ сайхан дэлгэрэнгүй сайхан танилцуулъя. Утсаа явуулаач гэнэ. Юу гэсэн үг юм бол? Утасны тохирол уу? Утасны тохирол өнөөдөр явсан шүү дээ. iPhone 17. Аа, үнэгүй 17 утасны нөө урамшууллын утас ярьж байна уу? Маргааш явна шүү дээ. Урамшууллын iPhone 17 утасны тохирол маргааш 13 цагт тохирол нь явахаар болсон. За, тэгээд өнөөдөр хэдүүлээ сайхан шинэ хөтлөгчтэйгөө танилцаад, машинуудтайгаа танилцаад тэ шинэ мэдээ одоо юу байна те бүгдээрээ сайхан танилцаа явчих. Тушаал дэвсэнд баяр хүргэе гэж. <laughs> За. Баярлаа, баярлаа. За, ингээд хэдүүлээ. Одоо хэдүүлээ юу яая? А өшөө жоохон олуула болох байхаа. Ер нь одоо нэг 30 минутын дараа нэлээ олуула болох байх. Тэр болтол. Асууж тодруулах зүйл юу вэ? За, хэдүүлээ сайхан машинтайгаа танилцсан. Одоо болоогүй. Амралтын өдөр, өнөөдөр сайхан унтаж амарсан байлгүй дээ, тийм ээ. Одоо нэг жоохон удаан live хийчих юм уу гэж бодож байгаа шүү би. Жоохон удаан live хийчих юм уу гэж бодож байгаа. За, тэгээд сугалаанд оролцсон бүх хүмүүст ямар ч гэсэн баярлалаа, баяр хүргэе, азтан болох болтугай, тий. Энэ ч одоо энэ сард 12 сард, энэ сард гэнэ 12 сард 3 автомашины азтан тодорно шүү дээ. Land 300, RX 450, Crown гэдэг. За, Crown SR2 маань бол 1000 төгрөгөөр, RX 450 автомашин, full option автомашин маань 10,000 төгрөгөөр. За, Land 300 0 км гүйлттэй Land 300 автомашин маань 30,000 төгрөгөөр ийхүү явж байна. За, тэгээ Монголдоо бараг л анхны одоо сугалааны хувьцаат компанийн хувьд хэлэхэд үнэгүй iPhone, үнэгүй 17 яаж явагдах юм гэж байгаа юм. За, үнэгүй 17 яг л сугалаа тохирол явдаг шиг л явна штэ. АЗ 118 дээр, АЗ 118 дээр явж байгаа iPhone 17 маань урамшууллын. За, тэр бол АЗ 118 танд сугалаа байгаа бол маргааш тохирол нь явах гэж байгаа. За, тэгээд мэдээж одоо дүрмийн дагуу шеэрлэнэ. Гоё сугалаа шүү. Бүх хүмүүст боломж байгаа шүү. Азыг атгаад авнаа гэж, тийм ээ. Атгаад авалгүй яах вэ? Тушаал дэвшсэнд баяр хүргэе. Код ирдэггүй. Код очноо. Юу? Хэн гэнэ? А, мэд ийшээ ороод болчих. За. Код ирнэ шүү дээ. Бүх сугалаанд бол код очиж байгаа. За, тэгээд Гранд Лото цэгийн мэнээс аваад сугалаагаа авсан бол тэр дороо танд одоо мессеж очино. Тийшээ ороод сугалаагаа шалгачихна. За, мөн энэ би пин пост хийчихсэн байна. Ланд 300-ийн одоо 30 мянга гээд те. За, RX-ийн одоо данс бас 10 мянгаар IBAN-тайгаа дансна гэж байна. За, утга дээр нь зөвхөн утасныхаа дугаарыг бичихэд танд сугалааны дугаар шалгах линк тэр дороо мессежээр очино гэсэн үг. За, өмнө нь бол нөгөө сугалаанууд нь бүгд ордог байсан. Мессежээр очичдаг байсан те. За, тэрийг болиод ганцхан сугалаа шалгах линк очоод, за, тэгээд тэрийг шалгангуут үгүй зарах машин мэдэхгүй, тийшээ орж асуугаарай. За. За, юу ярьж байсан чинь марталч та. Аа, сугалаа маань авсан он сар өдөр цаг минуттайгаа бүгдээрээ байдаг. Одоо ер нь бүр амар болцсон, бүр гоё болцсон, ойлгомжтой болцсон шүү дээ. Сугалаа аваад шууд мессеж ирдэг юм байлээ гэж. Тий, шууд мессеж ирнэ. Одоо нөгөө нэг дэлхийн стандарт, сугалааны стандарт гэж яриад байдаг. Тэгсэн мөртлөө хүний нэг л тийм одоо нэг манай Монголд явж байгаа сугалаа бол нэг тийм механик шүү дээ ер нь бол тий. Одоо шивээл оруулаад гараараа шивээл тэгэл ер нь л механик ажиллагаатай шүү дээ. За, манайх чинь бол ер нь технологийн дэвшлээр одоо сугалааг явуулдаг. Дэлхийн одоо стандарт бол өөрөө тийм технологийн дэвшилд суурилсан сугалаа бол явуулдаг юм байна лээ. За, тэгээ яг тэрний дагуу л явж байгаа. Ер нь бол одоо Солонгосоос л бид нар ерөнхийдөө санаа авч те. За, Америкийн сугалааг бас судалж, Японыг судалж тэгж бид нар ч одоо энэ сугалаагаа явуулж байгаа шүү дээ. Олон орны сугалааны жишиг ямархуу байна те. Тэрүүгээр л явуулж байгаа. Яа. Энэ гараж ч сүүтэн биш үү. За, ингээд эхлээд би та нартайгаа хөтлөгчөө танилцуулнаа. Хөтлөгчөө танилцуулна. Оо, ямар хурдан халдаг юм бэ? Би дөнгөж сая асаасан шүү дээ. Аа, ямар гоё. За, ингээд манай одоо хөтлөгч маань өөрийгөө сайхан танилцуулна. Тэгээд цаашдаа та бүхэнтэйгээ байнгын холбоотой байх учраас за. За, сайн байцгаана уу? Оройн мэнд хүргэе. Би ингээд Grand Lotto цэгийн сайтаар явагддаг Grand сугалаа нь ингээд хөтлөгчөөр шинээр орж байгаа. Та бүхэнтэйгээ. уулзахад таатай байна. Би яг одоо ийм гоё улаан арьсан суудлын бүрээстэй Lexus RX 450 машинд сууж байна. Та бүхэн ийм гоё машин над шиг суухыг хүсэж байвал Grand Lotto цэг мн рүү ороод сугалааг авах боломжтой. Нэг хүн хэдэн ч сугалаа авч болно. А тэгээ ер нь бол сайтаар нь ороод сугалаа авах аягүй хялбар юм билээ. Тэгээд RX 450 гэдэг машин дээр гарах юм бол энэ машины ерөөсөө бүх мэдээлэл гараад ирнэ. За, тэрнээс гадна бас манай сугалааны мэдээллүүд бүгдээрээ гараад ирэх юм байна лээ шүү. Тийм учраас та бүхэн маань Grand Lotto цэг мн-ээр ороод сугалааг аваарэ. За, би тэг өнөөдөр анх удаа шууд live хараад, өнөөдөр нөгөө 17 Pro утасны live-ын тохирол явагдсан. Тохирол явагдаад тэгээд Дорнодын хүн азтан болсон. Тэрийг харах бас нөгөө гоё байсан. Тэгээд Дорнодын хүн маань нөгөө ам бүлийнхаа тоогоор сугалаа авсан гэсэн. 6 гишүүнтэйгээд 6 сугалаа аваад, тэгээд тэр сугалаа нь азтан болсон. Өөрөө бас яг анх удаа сугалаа авч үзсэн хүн юм билээ. Тийм болохоор бас аягүй гоё санагдсан. Амжилт хүсье гэнэ. Баярлалаа. За. За. Одоо ер нь бол энэнээс хойшоо манай шинэ хөтлөгч хэн билээ? Болор Эрдэнэ. За, Болор Эрдэнэ. Болор Эрдэнэ маань энэ үүнээс хойш тохирлын live-аар та бүхэнтэйгээ уулзна. Автомашины live-аар та бүхэндээ бас танилцуулна. Мэдээж энэ ч тоос 30 мянган төгрөгийн машины одоо энэ 0 км гүйлттэй Land 300-ын араас бас шинэ машин орж ирнэ. RX-ийн араас ч орж ирнэ, тийм ээ. Тэгээ 1000 төгрөгийн Crown-ы араас ч гэсэн бас машинууд ингээд ар араасаа ороод л байна. А тэр болгоныг тэгээ манай энэ Болор Эрдэнэ маань та бүхэнтэйгээ танилцуулж бас ойр дотн байх байхаа. RX 400 надлаа явуулчихар би тосоод авъя. Тэгээ жолооч зүгээр шууд асаагаад жолоочгүй явуулчих. Байна гэж чинь. За. За, одоо машинтайгаа танилцах. Одоо би чамаас нэг юм асууя за юу. Ер нь чи сугалаа мэддэг үү? Ер нь бол мэддэг. Ордог уу сугалаанд? Орох үедээ орно, орохгүй үедээ орохгүй. Манайхыг мэдчихсэн үү? Мэдчихсэн. Мэдчихсэн үү? Аха. За. Тэгэхээр одоо бид нар чинь ингээд ямар ч байсан компанидаа одоо хамаатан садан юу гэдгийг тийм хүмүүсийг бол аваагүй те. Зүгээр ингээд нэг хөтлөгч хийх сонирхолтой дуртай хүн хайж одоо олоод, за тэгээд ингээд цаашаа мэдээж дуртай байж ич энэ ажилдаа чи өөрөө дуртай байж ич энэ ажил бас цаашаа компани ажил цаашаа явна, тийм ээ. Тэгэхээр цаашдаа ч гэсэн бас ингээд гоё гоё харьцаатай байгаарай. Энэ одоо манай байнгын оролцогч нар ер нь бол байнгын үзэгч тий 300 жил унаад нутаг явна гэж. Тэгээд тэгээд за за гаръя. Ямар ч байсан гарна. Тэгэл одоо машинаа танилцуулаад тэгээ хамт гаръя. За, би юу яая? Тэгээ манай хөтлөгч маань бас одоо ингээд төгс хүн гэж юу байх вэ, тийм ээ? Алдаа оноо, одоо буруу зүрүү ярих ч юм уу, тийм ээ? Тиймэрхүү бас мэрсэр юм байна штэ. Энэ чи одоо анх удаа ингээд манай компани live-ыг хийх гээд ингээд ирсэн байна. За, та бүхэн маань ч гэсэн бас зөвөр ойлгоод те. За, би 300 танилцуулъя за юу. За. Чи RX танилцуул. За. Тэгэх үү? За, RX-ээс эхэлье. Одоо камера эргүүлээд. За, камера. Энд доор байна. За. За, энэ бол юм гоё хар өнгөтэй Lexus RX 450 гэдэг машин байна. За, энэ машин болохоор 360 камертай гэж байгаа. За, тэгээ урд явж байгаа машинаа мэдэрнэ, замын цагаан тэмдэг мэдэрнэ гээд одоо нөгөө чинь AI-аар нөгөө замын цагаан шугам давсан л болвол нөгөө мэдэгдэл ирээд ингээд торгуул ирдэг болсон юм байлаа штэ. Тийм учраас за энэ машин маань болохоор урд талынхаа машиныг дагаж явна. За, замын хөдөлгөөний цагаан зураас мэдэрнэ гэж байгаа. За. Өөр чинь за ингээд нэг сайхан тойроод харуулчихъя. За, энэ болохоор 2016 онд үйлдвэрлэгдсэн, 2025 онд орж ирсэн. За, тэгээд нөгөө километр замын гүйлт нь болохоор 75 мянга гэлөө 70 хэдэн 76 мянган километр гүйлттэй. За, ийм гоё хар RX машинтай болохыг хүсвэл Grand Lotto цэг мн рүү ороод та бүхэн маань энэ сугалааг авах боломжтой шүү. За, салоныг ингээ харуулчихъя. За, салоны хувьд бол ийм улаан арьсан ийм бүрээстэй гэсэн. За, шинэ хөтлөгчд ажлын амжилт хүсье гэнэ. За, баярлалаа. Ямар гоё юм бэ. За, ийм маш энэ гоё люктэй юм байна. Люк гэхдээ өвөл ажиллуулж болдоггүй гэсэн шүү. Гоё зун аялал зугаалганд явахдаа ийм гоё люкээ нээгээд явах боломжтой байна. Тэгээд одоохон ингээ 12 сар гараал бол шинэ он, шинэ жил болно. Та бүхэн маань гоё шинэ жил, шинэ оноор юм гоё шинэ машинтаа угтаарай гэж би та бүхэнийг бас хүсэж байна. Тэгээд яг одоо гоё энэ live үзээд live идэвхтэй үздэг хүмүүсээс маань азтан маань тодорвол бас гоё байх. За, ийм гоё машин байна шүү. Би гэхдээ одоохондоо бол нэг сайн машин мэдэхгүй л дээ. Гэхдээ ер нь бол машин одоо бараг мэддэг, машины хэл мэлээр ярьдаг, машины техник мэддэг болох гээд байх шиг байна шүү. За, өөр асууж тодруулах зүйл байвал асууж болно. 2016 онд үйлдвэрлэгдсэн, 25 онд орж ирсэн. За, ийм гоё Lexus RX 450 машиныг 10,000 төгрөгөөр сугалаанд маань оролцох боломжтой. За, энэ нөгөө цоо шинэ 300 сугалаанд орж байгаа цоо шинэ 300 машин маань ард нь харагдаж байна. Сугалаа хэд вэ RX 450 гэнэ. За, сугалаа бол 10 мянган төгрөг шүү. Та 10 мянган төгрөгөөр хэдэн ч сугалаа авч оролцох боломжтой. Гранд Лото цэг мн рүү ороод тэгээд та бүхэн маань сугалаа авах юм бол маш хялбар юм байлээ шүү. Утсан дээр шууд сугалааны код хүрээд ирнэ. Тэгээ бас линк хүрээд ирнэ. Линкээр дараад та сугалааг авах боломжтой юм байна лээ. За, ийм машин байна да. За, ер нь ингээд гоё харуулчихъя. 2016 онд үйлдвэрлэгдсэн, 2025 онд орж ирсэн. Ийм машин байна. За, тохирол хэзээ вэ RX гэнэ. За, энэ болохоор сугалаа одоогийн байдлаар бол нэг сая харахад 65% та явж байсан. За, сугалааны хувь бол 100% болохоор тохирол маань 2 хоногийн дотор шууд live аар азтан шалгаруулнаа. Шинэ хүн гэхэд давгүй дажгүй байна гэнэ. Баярлалаа. Ингээд гоё урмын үг хэлээд байвал би бас сайжрах байх аа гэж бодож байна. За, одоо та бүхэн маань хэрвээ би ингээд энэ машиныг ингээд жоохон дутуу танилцуулаад байх шиг санагдах юм бол та бүхэн маань одоо энэ Grand Lotto цэг мн рүү ороод RX 450 машин дээрээ дарах юм бол энэ машин маань бүх танилцуулга гараад ирнэ. Дээрэс нь манай сугалааны танилцуулга гээд бүх юм тодорхой гараад ирэх учраас та бүхэн маань Grand Lotto цэг мн рүү ороод дэлгэрэнгүй мэдээллийг авах боломжтой шүү. За, тохирол хэзээ вэ гэсэн байна. Тохирол бол мэдээж сугалааны хувь дүүрэхээр болно. Одоогийн байдлаар бол нэг 70 дөхөж яваа. Тэгээд тохирол маань дүүрэхээр 2 хоногийн дотор шууд live хийж азтнаа шалгаруулнаа. За. Болсон уу? Одоо ингэж шилжүүлье танд. Болцсон уу? Тохирол хэзээ. А одоо ер нь бол энэ оноос өмнө 3 машины тохирол явна штэ. Оноос өмнө 12 сард за корона маань нөгөө нэг гааль дээрээ ирчихсэн. Тэгээд контейнер нь задраагүй байгаад байдаг. Угаасаа контейнер нь задарчвал яг энэ хажуу дээрээ зогсох гээд байгаа байхгүй. Тэгээд ингээд гурван машин зэрэгцэж зогсох гээд байдаг. Тэгсэн чинь контейнер маань задарч өгдөггүй. 10,003 шиг сугалаа авбал гар утасны сугалаанд үнэгүй орж байгаа. Тийм штэ. 10,003 одоо маргааш 17 урамшууллын 17-гийн сугалаа тохирол явлаа штэ тий. Маргааш нэг iPhone 17-гийн үнэгүй iPhone 17-той болох гээд штэ. Энэ хоёр тал оролцсон хүмүүс дундаас. Тэгээд би энэ pin comment бас бичсэн байгаа. Эхлээд Land 300-ийн дансыг бичсэн байна. 30 мянгаар орно шүү. За араас нь RX 450 автомашины дансыг бичсэн байна. Тийшээ бол 10 мянгаар орно тийм ээ. Мэдж байгаа тийм ээ. За энэ дансаа андуурч болохгүй шүү. Дансаа андуурах юм бол танд мессеж очихгүй. За тэгээд манай руу чат бичээл тэгээд заавал одоо сугалаагаа хилжээж авна гэсэн үг. За бид нартай зүгээр л ингээд юу яачих гэвэл сугалаагаа авъя. Одоо ямар ч асуудалгүй танд очино гэж үзэж байгаа. Одоо би ч яг юу ярих гэдэг вэ? Дарааллыг хольж хутгаад байх юм. А энэ эхний данс руу 30 мянга хийгээл утга дээр нь утасны дугаараа биччихээд таны утсан дээр тэр дороо мессеж очино. А тэгэхгүй нөгөө нэг одоо энэ эхний дансанд 10 мянгыг хийчихээр таны утсан дээр одоо сугалааных нь линк очихгүй байх нь шүү дээ. Яагаад гэвэл энэ чинь одоо. 30 мянган данс руу 10 мянган гүйлгээ хийчихээр мэдээж сугалаа үүсэхгүй. Тэгэхээр одоо сугалаа нь очихгүй болчихно. Тэгэхээр дансаа манайхаан зөв одоо хольж хутгахгүй те. Тийм чатууд маш их ирж байгаа угаасаа. За, энэ Ланд 300-ын данс руу 1000 төгрөг хийгээл, 5000 төгрөг хийгээл, тэгэл код ирсэнгүй гээл чат руу ороод ирдэг. 10,000 данс руу бас нэг 1000-ын машинд нөгөө Кромд оролцох гээл 1000 2000-аар гүйлгээ хийгээл код ирсэнгүй гээл ороод чат руу ороод ирдэг те. Тиймэрхүү асуудлууд бас их байгаа шүү. За, би өнөөдөр энд Crown байхгүй байгаа учраас RX 450 Land 302-ын дансыг пин комментоор бичсэн байгаа. За, энэ RX-ыг бол би нэг live бол хийдгээрээ нэг болсон дөө, бичлэг мичлэг бол байж байгаа те. За, тэгээ энэ 12 сард хэдүүлээ энэ машины азтан тодруулцгаая. Бас энэ машины азтан тодруулцгаая. RX бол одоо юу авах вэ? 30 30% л үлдэж байгаа шүү дээ. Тий? 30% л үлдэж байгаа. За, тэгээ энэ чинь нөгөө одтой хар өнгөтэй full option. За, full option машинд бол дутуу юм нэг ч байхгүй. А бас илүү юм бол байгаа. Тэ? Нэмэлт юм бол тэр Wiper Auto Security гэж хамгаалалтын систем бас байж байгаа. За, энэ бол үнэхээр гоё машин. Гүйлт мүлт бол 70 хэдхэн мянга явцсан. Бараг л шинэ шахуу машин байгаа. За, одоо Land 300 руу оръё. Land 300 юу болсон бэ гэж, юу болох вэ энэ чи одоо явж л байгаа шүү дээ. Энэ чи нээгдээд хэд хонож байгаа юм бэ? 7 л хонож байгаа өстэй бараг. Тэ? Саяхан л нээсэн шүү дээ. Корон тохирол хэзээ явагдах вэ гэж. За, бас л 12 сард шүү дээ. Энэ одоо ондоо багтаж гурван машины тохирол явах гээд байна шүү дээ. За, хичнээн саятан тодрохын, хичнээн утасны азтан тодрохын те. За, одоо би эндээс энэ чи яаж асдаг билээ? Агуу. Аа. Яа. За. Дуу муу бол мотор зотор бол хөнгөж байгаа сте чи V6 билүү. Буруу ярьж баларх үед V8 билүү. За, ингээд алсаас асаачихна. Гоё байгаа шүү дээ, тэ. Гэрээсээ асаачихна. За, тэгээд ингээд унтраач штэ бас. Одоо энэ чи унтраахад нь яадаг билээ? За, асаасаа чи унтраагаад яах вэ? Яг унтраахтаа ингээд нэг харуулчих тэ. За, унтраач шиг. Я. Арати ямаа нэр арати ямаа. RX хэзээ тохиролтой гэчүү. RX 12 сарда багтнаа. Энэ одоо 3 машин те 1000 төгрөгийн Crown энэ дээрээ зогсно. Royal Salon R2 Crown 1000 төгрөгийн машин энд хажууд нэрээ зогсон. За, тэгээд 10,000 төгрөгийн RX зогсож байна. 30,000 төгрөгийн Land 300 зогсож байна. За, энэ гурван машин бол 12 сард тохирол нь явна шүү. 12 сард штэ. Оноос өмнө хэдүүлээ 2026 оноо автомашинтай угтана даа. Гоё юм а гэж. Гоё байлг байх тэ. За, энэ Land 300 дээр одоо би бас л нөгөө танилцуулга ярья. За, энийг бол бид нэр та бүхэн бичлэгийг нь бол харсан байх. Мөнх хадаагаас албан ёсны дилерээс нь 0 км гүйлттэй авсан байгаа. За, дилерээс нь ямар одоо юу дагаж ирдэг вэ гэхээр, за, мэдээж тооцоо шин өвлийн дөрвөн дугуй тавьж өгсөн, одоо өргөстэйгөө дөрвөн дугуй байж байгаа. За, зуныхан дугуйг бас л цоо шинэ дугуй байгаа штэ. Зуныхан дугуйг ард нь багажинд нь хийдсэн байгаа. За, тэгээд нөгөө 3 жилийн сервис үйлчилгээний эрх дагаж ирж байгаа. За, тэгээд үйлдвэрээсээ үйлдвэрийн 3 жилийн баталгаа эсвэл 100 мянган километрийн баталгаа бас цуг ирнэ. За, мэдээж одоо ланд шүү дээ. Ланд крузер шүү дээ. 30 мянган төгрөгөөр. Аа яа яа яа. За. Ороод ингээл ороод ирэхэд шаргал салонтой тэ бас люктэй. За, манай машин сая бол Альфард бас 2-ын 2 люктэйсэн. Тэгээ 3 машин маань гурвуулаа люктэй байж их гоё юм боллоо. Энэ хараа, энэ ерөөсөө хүн суугаагүй гэ бод доо та нар. А шууд үйлдвэрээсээ гараад ирсэн гэ бод доо. А энэ хуулга муулга хар даа энэ. Энэ наалт маалтыг хар даа. Үгүй нэр энэ одоо утсаа тавиал цэнэглэнэ гэ бод доо. Тэгж. За. Аврал мэдээж одоо үйлдвэрээсээ гарч ирэхдээ л уут мууттайгаа гарч ирдэг л байлгүй тий. Одоо ер нь шинэ машины энэ одоо хуулга муулга эднэрийг бол би бол хуулж үзээгүй. Манайхан тэгээд одоо хэдэн хүн нь тий насаараа хөдөлмөрлөөд ийм машинтай болж чадах вэ? Хэцүү штэ. Хэдэн жил хөдөлмөрлөөд ийм машинтай болж чадах вэ? А? Хэцүү штэ. Тэрийг л одоо ингээд. 30 мянган төгрөгөөр одоо Монголдоо хамгийн анхны сугалааны хувьцаат компани та бүхэнд ийм боломжийг олгоод байгаамаа. Тэгэхээр та бүхэн маань сугалаандаа идэвхтэй оролцоод Гранд Лото цэг мн-ээс сугалаагаа авч болно. А эсвэл одоо юу гэдгийг те энэ дансаар бас авах боломжтой байгаа. За, энэ дугуйных нь өргөс мөргөс нь харагдаж байна. А окей. Энэ ч одоо яваагүй шүү дээ. Энэ ч одоо яваагүй дугуй шүү дээ. Нэг 5 км явсан уу яасан, гараж руу ирэх гэж тэгэл ерөөсөө ингэж байж байгаа. Ийм машин шүү дээ. Ачааны мөртэй. Тэ? За, ийм гоё автомашин та бүхнийг 30 мянган төгрөгөөр хүлээж байна. За, ямар хуу учиртай яадаг сугалаа вэ гэсэн гэж бодож байгаа хүмүүс байх юм бол Гранд Лото цэг мн. За, Гранд Лото цэг мн-ийн сугалаа Grand Systems хувьцаат компани та бүхэндээ санал болгодог. За, Grand Systems хувьцаат компани бол Монголдоо цор ганц одоо анхны сугалааны хувьцаат компани байж байгаа. Сугалааны хувьцаат компани. Тэгэхээр та бүхэнд эргэлзэх зүйл байхгүй. За, сугалааны хувьцаат компани сугалааг автомашины тохирлыг тэр дундаа автомашины тохирлыг юу яадаг? Аудитын компани ирж хяналт хийн ажилладаг, хяналт хийдэг. За, тэгэхээр автомашины тохирол дээр бол аудитын компани ирээд хяначих нь байна. За, тэгээд оролцож байгаа манай оролцогчид, үзэгчид тэ ирээд бас би бас давхар хянъя гэсэн хүмүүс байх юм бол бас боломжтой. Холбогдож ирж байгаад тохирлын өдөр ирээд бас холбогдчих боломжтой. Ирээд бас хянаад суух боломжтой. Тэ? За, тэгээд энэ 0 км гүйлттэй мөнх хадаагаас за 3 жилийн үйлчилгээний эрхтэй үйлдвэрийн 100 мянган километрийн баталгаатай 3 жилийн баталгаатай за цоо шинэ өвлийн дугуйтай энэ өргөстөйгөө байгаа, өргөс нь ч гараагүй байгаа ийм цоо шинэ өвлийн дугуй зуны дугуй нь багаажиндаа байж байгаа ийм гоё автомашинтай болох юм бол болохыг хүсвэл Гранд Лото цэг мн лүү ер нь манай монголчууд нэг Гранд Лото цэг мн лүү нэг ороод харчих хэрэгтэй. Нэг ороод те за энд одоо юу байдгийг те юу болдгийг гээд нэг ороод нэг харчих хэрэгтэй. Маш гоё гоё зүйлүүд бол тэн дээр байж байгаа. За, 100000 төгрөгөөр RX 450 full option автомашиныг бас 10 мянган төгрөгөөр авах боломжтой. За, тэгэхээр манайхан нэг бодоод үзээрэй за юу. За, Grand Systems хувьцаат компани ерөнхийдөө мянган төгрөгийн сугалаагаар монголчууд маань ерөнхийдөө нэг таньдаг болцсон, мэддэг болцсон. Мянган төгрөгөөр автомашинтай болж байна, гар утастай болж байна, сая төгрөгтэй болж байна те. За, давхар бас шинэ жилийн тохиолдолд 7 хоног болгон үнэгүй iPhone 17 утасны хазтанг бас тодруулж байна. Тэгэхээр монголчууд маань ерөнхийдөө нэг гадралдаг те. Ерөнхийдөө нэг сонсцсон байгаа. А гэхдээ Гранд Лото цэг мн лүү бол нэг орж үзээгүй байгаа байх. Гранд Лото цэг мн лүү яваад орох юм бол одоо дараагийн 1000 төгрөгийн автомашин Toyota Crown SR2 автомашин орцсон байгаа. Яг одоо гааль дээрээс бууцсан байгаа. Контейнер нь задраагүй. За, тэгээд контейнер нь задраад ирэх юм бол ингээ хажуудаа зогсчихно. Тэгээд ингээд гурван машин энд уг нь зогсож явах хэвээр. Энд 1000 төгрөгийн Crown зогсно. Энд 100000 төгрөгийн RX 450 зогсож байна. За, 30,000 төгрөгийн Land 300 зогсож байна. За, тэгээ та бүхэндээ амжилт хүсье, аз хүсье. За, аз бол ерөөсөө сохор. Гэхдээ та ингээд хараад өнгөрөх юм бол танд бол аз тохиохгүй. Ер нь бол энэ сугалаанаас те. Тэгэхээр зүгээр ингээд хараад өнгөрч бас болохгүй. Мянган төгрөгөөр манай пэйж рүү ороод өмнөх түүхүүдийг бас харчихна биз те. Тохирлууд байж байна, ирсэн азтангууд маань машин аваад явж байгаа. Өчигдөр өмнө мянган төгрөгийн Альфардыг азтан маань ирээд аваад явсан. Өнөөдөр зураг бичлэг нь орно. Өнөө орой орно. За, тэгээд танайх над руу залгасан байна лээ өглөө гэнэ. Өглөө юу? Өглөө мэдэхгүй маркетингийнхэн майл залгасан байж магадгүй. Эсвэл өнөөдөр уг нь ажиллаагүй дээ яасан юм бол. Уг нь яасан юм бол азтангуудтайгаа бол бид нар бүгдэнтэй нь холбогдсон, одоо юугаа өгцөн, хонжруудаа өгцөн. Өнөөдрийн iPhone 17 Pro утасны 1000 төгрөгөөр iPhone 17 Pro-той болсон. Тэр хүмүүс маань л хонжироо аваагүй байгаа. Дөнгөж өнөөдөр л азтан болсон учраас тэгээд хотод байдаг гэсэн маргааш нөгөөдрөөс ирээд авчих байхаа. За, асууж тодруулах зүйл байвал сайхан асуугаад явна шүү манайхаан. Асууж тодруулах зүйл байвал сайхан асуугаад явна. А RX 450 10,000 төгрөгөөр ийм гоё автомашинтай болох боломжийг бас Grand Systems компани олгож байгаа. 30,000 төгрөгөөр 0 км гүйлттэй Land 300 автомашиныг хожих боломжийг бас манай Grand Systems компани олгож байгаа. За, энэ хоёр маань хоёулаа лүктэй. А мэдээж одоо энэ ялангуяа энэ RX дээр бол full option автомашин учраас одоо дутуу юм байхгүй. За, машинд юу байх шаардлагатай вэ? Одоо энэ сүүлийн үеийн машинуудад яг юу байгаа вэ гэхээр. За, ингээ гадна талаас нь харъя л да. 360 камер байна. 8 талын мэдрэгч байна. Их гэрэл угаагч байна. За, тэгээ замын одоо нөгөө нэг цагаан зураас мэдэрдэг те. Замын тэмдэг уншдаг. За, тэгээд 360 камер чинь толин доороо хоёр талынхаа толиныхоо доор камер байгаа. Энэ урдаа бас нэг камер байгаа. Ардаа бас нэг ухрахын камертай. Ингээд 360 камер болчихно, тийм ээ. За, таван хаалга смарт. Хойд багажны хаалга автомат. Full option автомашин шүү дээ энэ ч одоо full шүү дээ. Таван хаалга смарт. За, ингээд одоо энэ ч одоо улаан гүрэн суудлын бүрээстэй. Одоо дотор салон бол ийм гоё F Sport шүү дээ. Full option F Sport GYL 25 гэдэг загвардаа. Lexus-ыг одоо сонирхдог, мэддэг, хардаг хүмүүс бол, сонсдог хүмүүс бол мэднэ дээ. Lexus RX дундаа бол те RX 350 450 дундаа бол F Sport full option автомашин бол үнэндээ л нөгөөдүүлээсээ бол тасарчихсан, нөгөө загваруудаасаа бол тасарчихсан те Lexus мэддэг хүмүүс бол мэднэ. Мэднэ гэдэг байгаа шүү дээ те. За, та мэдэхгүй байсан ч гэсэн хожиж аваад мэдрэх боломжтой. Гоё юм аа. Мундаг хамт олонд амжилтаа гэсэн. 12 сарын эхээр сугалаа байгаа билүү гэж. За, 12 сарын эхээр үү? Ингээл явна шүү дээ. Одоо энэ RX чинь 12 сарын эхээр тохирол нь явна шүү дээ. Тэ? За, тэгээд араас нь 12 сарын дундуур Land 300 маань эсвэл нөгөө 1000 төгрөгийн Crown маань ч явж мэднэ. Аль нь ч явж магадгүй шүү. Сугалаа аваад хоёр машины бас утасны бүх сугалаанд оролцдог юм уу? Юу яана? Land 300 энэ 30 мянга, би энэ pin post хийсэн байгаа. За, 30 мянган дансыг бас бичсэн байгаа. За, дансаар авах боломжтой эсвэл Гранд Лото цэгийн мэнээр авах боломжтой. Land 300-аас нэг сугалаа авах юм бол та маргааш тохирол нь болох үнэгүй iPhone 17 сугалааны эрх танд давхар очноо. Тэгэхээр Land 300-д оролцож чинь давхар маргаашийн iPhone 17-д бас оролцох боломжтой байна. Яг өнөөдөр авсан хүмүүс бол тийм ээ. За, маргааш өглөө ч авч болно. Ямар ч байсан маргааш iPhone 17-гийн тохирол 13 цагаас, өдөр 13 цагаас болно. Тэгэхээр тэр утсанд бол мөнгөөр оролцдоггүй. Тэр утас бол урамшууллын утас учраас энэ хоёр машинаас авсан хүмүүст давхар тэр утасны сугалаа очиж байгаа шүү. Эрх нь очиж байгаа. За, тэгээд дээрэс нь <coughs> ойлгоход бол маш хялбар, сугалаагаа шалгахад ч хялбар те. За, энэ RX 450-аас 10,000 төгрөгийн сугалаанаас 3 ширхэг авахад танд бас iPhone 17-гийн сугалаа нэг ширхэг очиж байгаа. Ингээд ер нь бол 30 мянгад нэг л гээд ойлгочиход бас болж байна те. Ерөнхийдөө бол 30 мянгад нэг iPhone 17-гийн сугалаа байгаа. За, манай хөтлөгч маань одоо чи жоохон ярих уу? За. За. За, одоо дөнгөж сая танилцуулсан шүү дээ. RX-ийн сугалаанаас 3-ыг, за Land 300-аас нэгийг аваад маргааш тохирол нь 1 цагаас явагдана гэсэн. За, би болохоор 1 цагийн тохирлыг хамгийн анхны удаа азтан шалгаруулах live-аар та бүхэнтэйгээ уулзах учраас бас миний анхны хийсэн азтан шалгаруулж байгаа live-аас та бүхнийг бас азтан болоосой гэж хүсэж байна. Яагаад гэх юм бол нөгөө урамшууллын live та 300 эсвэл RX-ээс авсан сугалаагаараа, RX-ээс авсан 3 сугалаагаараа оролцох боломжтой учраас та бүхнийг бас миний хамгийн анхны азтан явуулж байгаа live-т азтан болоосой гэж хүсэж байна. За, RX-ийн тохирол бол энэ ондоо багтаад явагдана. За, ийм гоё улаан хүрэн өнгөтэй ийм гоё суудлын бүрээстэй ийм гоё RX машин байна. За, та бүхэн ер нь сугалаагаа яаж авах вэ бол мэдж байгаа те. Гранд Лото цэг мн лүү ороод за цуглагдаж байгаа одоо нээлттэй идэвхтэй байгаа сугалаанууд руу дараад сугалааны бүх мэдээллийг авах боломжтой. За, бас ингээд RX-ийн одоо ерөөсөө тоноглол бүх юм бол одоо ингээд дэлгэрэнгүй мэдээлэл нь орчихсон байгаа. Би та бүхэндээ энийг гоё ингээд дотроос нь харуулъя. Ийм гоё ингээд машин ингээд барьж ирвэл гоё харагдаж байна. За, манайхан өөр мэдэхгүй ойлгомжгүй байгаа зүйлсээ асуугаарай. За, хэдээр орох вэ гэнэ? За, Lexus RX 450 автомашины сугалаанд бол 10,000 төгрөгөөр оролцох боломжтой. Та 10,000 төгрөгөөр хэдэн ч удаа оролцож болно шүү. За, энэ юм лүүктэй. Манай энэ нөгөө машин тавигддаг гаражны гэрэл өөрөө ийм гоё болохоор ингээ машин дээр ингээ ойж байгаа нь хүртэл ийм гоё харагдаж байна. За, би одоо буугаад дахиад нэг ингээ харуулчихъя. Ийм байна.. За. Ингээ гоё хаалгыг хаачихъя. За, энэ машины эзэн гэж одоо ямар азтай хүн болох болоо тий. Өчигдөр би юу байсан бэ? Өчигдөр нөгөө Альпардны 1000 төгрөгийн Альпардны яцтан ирж машинаа авсан. Тэр болохоор завхны хүн байсан. Тэгээ яг гоё эндээс энд ингээд Альпард цагаан Альпард тавьсан байсан байхгүй. Тэгээ гоё цагаан Альпард унаад ээжтэйгээ ахтайгаа дүүтэйгээ ирээд авсан. Тэгээ ээж нь гоё ингээ хадагтаа аяхтаа сүү амсуулаад тэгээ гоё шинэ Альпардаа унаад гарсан байгаа. За, тэгээ дараа дараагийн та бүхний унаад гарах боломжтой машин бол энэ Lexus RX 450. Та энэ машины сугалаа нь болохоор 10 мянган төгрөгөөр хэдэн ч удаа оролцох боломжтой. 10 мянган төгрөгөөр 3 сугалаа аваа. Та урамшууллын iPhone 17 Pro Max Pro утасны тохиролд ингээд шууд үнэгүй оролцох боломжтой. Яг гэх юм бол урамшууллын учраас за утган дээрээ дугаараа бичих үү гэнэ. За, утган дээрээ зөвхөн дугаараа бичнэ. Өөр илүү дутуу зүйл бол бичихгүй. Зөвхөн дугаараа бичнэ шүү. За. За, энэ азтан болсон хүн 40% төлдөг гэсэн үнэн үү? За, энэ Монгол улсын хуулийн дагуу бол та тэгэх ёстой. Тэрийг бол би хэлсэн дээр угаасаа одоо нэг яг манайх авах гээд байгаа юм шиг аваач. Манайх бол юу ч авахгүй. Азтнаас бол одоо нэг төгрөг ч авахгүй. За, тэгээд энийг нэг мэдэхгүй царайлаад, мэддэг байж мэдэхгүй царайлаад асуугаад байдаг хүмүүс бас байдаг. За, Монгол улсад ямар нэгэн одоо орлого олж байгаа бол тийм ээ. За, юм хоцсон ч гэсэн тэрнээс бол авч байгаа тэр бол үнэ. Утга дээрээ дугаараа бичих үү, дугаараа бичнэ. Утга дээрээ дугаараа л бичих юм бол танд тэр дороо мессеж очно. За, тэгээд та ер нь бол тийм татвар матвар төлөхгүй гэж л одоо сугалаанд оролцох хэрэг байхгүй. Ер нь Монгол улсын сугалаанд бол алинд нь ч оролцоод хэрэггүй, тийм ээ. Алинд нь ч шүү. Тэрийг бол одоо хэлсэн дээр байхаа. Хүмүүс бас их асуудаг. Тэгээд би уг нь хэлээл идэг. Тэгээд дахин дахин асуугаад идэх юм болов уу яадаг юм бол. За, эсвэл энэ одоо машин хожсон хүн юм болов уу эсвэл? Дуугүй л өнгөрдөг байх мах гинүү энэ. Энэ тэгээ дуграл та, дуграач дээ. Дуграад л дуграал явал та тий. Одоо яач яг яачлаа гэдэг байгаа юм бид ойлгохгүй байх юм. Дуграал яваач дээ. <laughs> Эсвэл одоо мэддэг хуульч өмгөөлөгч одоо юу гэдгийг те тэр бүхнээсээ сайхан асуу. Тэгээ өөрөө мэдэхгүй байвал асуу. Нэг мэдэхгүй байж дугаа өнгөрлөө мөнгөрлөө гэж нэг юм яриад байх шиг байх юм. Тийм байж болохгүй шүү. За. За, ингээд 100000 төгрөгийн RX 450 сая хэлчлээ. Маргааш үнэгүй iPhone 17 утасны тохирол болно. Маргааш үнэгүй iPhone 17 утасны тохирол болно. За, тэгээд та бүхэндээ ер нь бол энэ машинаас 3 ширхэг сугалаа авах юм бол тэр iPhone 17-оос бас нэг эрх очиж байгаа, давхар үнэгүй очиж байгаа. За, энэ Land 300-аас нэг эрх авах юм бол давхар бас нэг. Тэгээ ерөнхийдөө хоёр сугалаа бол очино гэсэн үг. За, энэ Land 300 чинь АЗ 119 дээр биш АЗ 119 дээр 1000 төгрөгийн Crown маань явж байгаа юм байна. А өмнө нь Alphard маань АЗ 109 дээр явсан. За, энэ RX маань АЗ 84 дээр явж байгаа. За, тэгэхээр танд 3 сугалаа авах юм бол АЗ 84-өөс 3 сугалаа. А тэгээд АЗ 118-аас 1 сугалаа гээд нэг нийтдээ дөрвөн. Ер нь бүх сугалаа маань урдаа кодтой байдаг. Урдаа кодтой очдог. За, тэгээд яг аль нь вэ гэдгээсээ хамаарч одоо жишээ нь АЗ 117 гэсэн кодтой сугалаа тан дээр байгаа бол тэр маань Land 300-ийн сугалаа шүү гэдгийг хэлэх гээд байна гэж. За, өөр асууж тодруулах зүйл юу байна? Өөр асууж тодруулах зүйл байвал сайхан хариулаад явчих штэ. Сугалаа одоо авч болох уу? Болно. Гранд Лото цэг мн-ээс та бүхэн маань сугалаагаа авч болно. А эсвэл энд дансаар бас бичсэн байна. Утга дээр нь зөвхөн утасны дугаараа бичихэд танд тэр дороо мессеж очно шүү. Тэр дороо мессеж очино. Данс хаана байна гэдэг юм. Одоо сугалаа байгаа юу? Байгаа. Одоо сугалаа байгаа болоод би ингээл байгаад байна. Би энэ пин коммент дээр данс бичсэн байна. Эхнийх нь бол Land 330 мянга гэж байна те. Тэрний дансыг бичсэн байна. Утга дээр нь утасны дугаараа бичнэ. Хоёр дахь данс нь бол RX 450 10 мянга гэсэн байна те. Тэгээд одоо дансыг бичсэн байна. Утга дээр нь зөвхөн утасны дугаар. За, тэр дороо мессеж очино шүү. Гүйлгээ хийсэн л бол таны утсан дээр мессеж очино. Тэгээд тэр мессеж рүү ороод сугалаагаа шалгачихна гэсэн үг. Манайх бол одоо ингэж шивж бариад тэгээд цаг алдаад тэ хүмүүсийг хүлээлгээд байх тийм одоо сугалаа биш. Дэлхийн стандартыг баримталж ажилладаг учраас тийм сугалаа бол байхгүй. За, Grand Auto цэг мн дотор бол ерөнхийдөө 6 сугалаа явж байгаа. За, нэг нь бол iPhone 17 утасных, тэрэнд бол мөнгөөр оролцохгүй, энэ хоёр машинд оролцсон хүмүүс маргаашийн iPhone 17 утсыг хожих боломжтой. Тэр утсанд бол мөнгөөр оролцохгүй. Энэ хоёр утас машинаас л авсан хүмүүсээс нэг нь азтан болно. За, ер нь 7 хоног болгон шинэ жилийг тохиолдуулаад 7 хоног болгон юу яана? 7 хоног болгон iPhone 17 утасны азтанг тодруулна. Энэ хоёр машинаас авсан хүмүүст шүү. Тийм ээ. Өөсөө Момпой авсан чинь дугаар орсонгүй явчлаа. Код яах вүлээ гэж. За, Grand Auto цэгийн мэнээр сугалаа авч байгаа бол утасныхаа дугаарыг утга бол бичихгүй. Яагаад гэвэл Grand Lotto цэгийн мэн рүү эхлээд ороход та утасныхаа дугаарыг бичиж байгаа учраас утга бичихгүй шүү. Утга гараар оруулахгүй шүү. Харин энэ дансаар авч байгаа хүмүүс бол юу яана? Утга бичнэ. 10К данс харагдахгүй байна. Дээшээ гүйлгээд эсвэл see more гэж гарч ирж байгаа болов уу? Над pin post гарч ирж байна миний. Live дээр ор доо. Pin post-ыг харъя да. Pin post 300 л гарч ирж байгаа юм шиг. Айбан оо энийг устгах ёстой юм биш үү? See more тэр цэгнүүд дээр нь дарахаар гарч ирээд байгаа юм байна. Байж энэ эхлээд нэг pin post орсон ирсэн давхарлаж орж ирээд байгаа юм болов уу? Нэг pin comment ороод ирсэн байсан. Тэр юм болов уу? За. Ингээд 100000 төгрөгөөр RX-тэй болох хүмүүс байна уу? Өөрийгөө азтай одтой гэж боддог хүмүүс байна уу ер нь аа? Энэ 30 мянгаар 0 км гүйлттэй Ланд 300-тай болох хүн байна уу? Хм? Өөрийгөө азтай гэж боддог хүмүүс байна уу? Орж ирээд та нэг шалгаатгаач тэ 30 мянгаар амьдралаа өөрчлөж ер нь бол ингээд нэг насаараа ажиллаад ийм машинтай болдог хүн байгаа билүү? Хм? Байдаг билүү? Тэ? Одоо хичнээн сар жил ажиллаад ийм машинтай болдог хүмүүс байгаа билүү? Тийм үстэй. Тэгэхээр энэ 10 мянгаар танд олдож байгаа боломжийг алдаж болохгүй. Энэ 30 мянгаар танд олдож байгаа боломжийг бол алдаж болохгүй, тэ? Ийм гоё боломжуудыг бол хэзээ ч алдаж болохгүй. Магадгүй та зүгээр хараад өнгөрч болно. Гэхдээ та бол одоо миний хувьд бол би бол азгүй байна л гэж хэлмээр байна. Яагаад гэвэл та азтай байсан ч гэсэн зүгээр хараад өнгөрцөн учраас те танд бол одоо автомашин хожих боломжоо алдсан байна л гэж хэлэх гээд байна шүү дээ. Сугалаа хэзээ тодрох вэ? За, 12 сард 3 автомашины тохирол явна. 12 сард 3 автомашины азтан тодорно. За, хамгийн одоо нэгт бол энд бол 1000 төгрөгийн автомашины тохирол одоо сугалаанд орсон нэг Crown Royal Salon Ser 2 автомашин байгаа. Сувдан цагаан өнгөтэй. За, тэр маань гааль дээр ирсэн байгаа боловч контейнер нь задраагүй. Тэгээд энд ирж амжаагүй байна. Ямар ч байсан энэ хажууд нь одоо 30% даа хүрж байгаа байхаа те. Дараагийн өмнөх Alphard 1000 төгрөгийн автомашины азтан маань өчигдөр ирээд аваад явсан. Тэгээд өнөөдөр бичлэгэнд орно. Зураг бичлэгэнд та бүхэндээ хүрнэ. Тэндээс сайхан харчихна үстээ. За, дараагийн RX 400 автомашины тохирол бас явна. Тэгээд Land 300-ын тохирол явнаа. За, энэ Land 300 бол би сая алсаас асааж үзлээ тийм ээ. Түлхүүрээр нь асааж та бүхэндээ сайхан харууллаа. За, энэ машин бол үйлдвэрийн 3 жилийн баталгаатай эсвэл 100 мянган километрийн баталгаа өгнө. 0 км гүйлттэйгээ байж байгаа. Мөнх хадагаас бид нар албан ёсны дилерээс нь авсан. Албан ёсны дилерийн одоо үйлчилгээний эрх 3 жилийн үйлчилгээний тусмаас солих үйлчилгээний эрх дагалдаж очино. За, дөрвөн ширхэг цоошин дөрвөн өвлийн дугуй тавьчихсан. Зуны дугуй нь ард багажиндаа байж байгаа. Маш гоё ийм тэрэг байна. Хэн ч унаагүй тийм ээ. Үйлдвэрээсээ гараад хүрээд ирж байгаа ийм машин байна. Мянган төгрөгийн сугалаа чинь одоо байгаа юу гэж. Байгаа. Байлгүй яах вэ? Гранд Лото цэгийн мэн рүү ороод та 1000 төгрөгөөр бас тийч олон сугалаа байгаа. 100000 төгрөгийн ганцхан сугалаа байгаа. Тэр нь энэ байна. 30,000 төгрөгийн ганц сугалаа байгаа. Тэр нь энэ байна. Гурвуулангаас нь аван сугалаа гэж. Тэгээ ч аль нэг нь хожилт байна. 12 сард 26 оноо машинтай огтлоо. RX 3 сугалаа авъя. 50 22-той данс руу хийх юм уу? За, ер нь бол одоо би хэлчихэд Ланд 300-ын данс нь 52 22 14 66 23. RX-ийн данс нь 52 22 14 66 12. Ер нь бол төгсгөл нь л өөр. RX нь бол 12-оор төгснө. За, Land нь бол 23-аар төгснө. За, ийм хоёр данс байна да. Гэхдээ сугалааны одоо энэ дансны эзэмшигч нь бол Grand Systems гэх нэг эзэмшигчтэй, данснууд нь өөр. За тэгээ ямарваа нэгэн хувь хүний данс руу ч юм уу те, тиймэрхүү данс руу бол хийхгүй, Grand System хувьцаат компани данс руу гүйлгээ хийнэ, тэр дороо танд мессеж очно. Утга дээр нь утасныхаа дугаарыг бичнэ шүү. За тэгээ маргааш та бүхний нэг нь бас iPhone 17 утастай болох болтугай. Энэ хоёр машинаас авсан хүмүүсийн л нэг нь iPhone 17 утастай болж байгаа. Тэр бол мэдж байгаа, тийм ээ. Авсан гэж чинь. За амжилт хүсье, аз хүсье. Манай топ л байна да бас те. Утган дээр нь юу гэх вэ гэж. За би сая хэлчихлээ те. Утга дээр нь зөвхөн утасны дугаараа бичнэ. Тэгээ утасны дугаараа бичихдээ бас дунд нь зай май авч болохгүй шүү. Манай програм бол танд шууд утасных нь сугалааных нь дугаарыг утасны чинь дугаар руу явуулчихдаг учраас дунд нь зай май аваа те. Одоо жишээ нь 88 79 гэнгүүтээ зай аваад нэг дараагийнх нь дөрвөн оронд бичдэг ч юм уу. Тийм байх юм бол манай програм маань таньж чадахгүй, тэгээд сугалааныхын дугаар очдоггүй шүү. Тэгэхээр зай май авахгүй те, зөвхөн утасныхаа дугаарыг биччихэд л болно. 104-өр авах сугалаа хэзээ дуусах вэ гэж. Юу гэж байгаа юм бол оо? 1000 төгрөгийн сугалаа юу? 10,000 асууад байна уу? За явц бол ерөөсөө RX 450 бол 70% хүрж байгаа. Одоо нэг 30% юу аах вэ? Манайхаа юу аах вэ те? Чи яахын зуургүй дүүрэн шүү. RX 450 бол яахын зуургүй дүүрнэ. Одоо нэг 30%, 70 70% хүрж байгаа. Яа яа. За Land 300 маань ерөнхийдөө эхлээд удаагүй байгаа. Одоо нэг 5% хүрж байгаа байх. Тэгэхээр хэдүүлээ 12 сард Land 300-аа тодруулна. За юу лээ? Crown маань 1000 төгрөгийн машин маань 30% хүрж билүү. 25% та явж ирсэн мөлөө. За 25% та ер нь манайх чи айгүй 1000 төгрөгийн сугалаа бол 1000 төгрөгийн машин бол өөрөө ингээд ирж зогсож амжаагүй байхдаа сугалаанд дүүрж идэг болцсон байж тээ. Тэгээ хүмүүс бол мэддэг болцсон байна. Айгүй гоё болцсон байна. Мянган сугалаа байгаа юу гэж байгаа. 10К 8 шиг сугалаа авсан iPhone 17 2 шиг эрх бэлэглэж байх юм гэж байна. Тэгээ штэ 9-ийг авсан бол 3 очно штэ. 3-т 1 гээд байгаа штэ би. RX-ээс 30 мянгад 1 3 сугалаа авах юм бол iPhone 17-оос 1 сугалаа очноо. Тэгэхээр та 8-ыг авахар чинь тэр чинь 6 очно. 9-ийг авсан бол 3 очих. Тэ? Би одоо ойлгомжтой хэлж байгаа шүү дээ, тэ? За, Land 300-аас 1-ийг авах юм бол 1 шиг iPhone 17-гийн эрх очноо гэдэг байгаа шүү дээ. Land 300-аас 1 авах юм бол 30 мянгаар, тийм ээ? Нэг сугалаа авах юм бол 1 очноо. iPhone 17 маргаашийн тохирлоос за сугалаа бүрт оролцож байгаа даа. Нэг л өдөр азтан болноо. Хүүгийнхээ төрсөн өдөрт зориулаад сугалаа авлаа. Хүү маань 12 сарын 4-нд ой хүрч байгаа. Энэ удаад ёндоорно гэж. За, хаста нэг ой хүрч байгаа хүүхдийн аз ёндоо бас л хүүхдийн аз ёндоо гэж байдгийн да. RX нэг сугалаа авъя. RX сугалаа авч болноо. RX сугалаа. За RX-ийн дансыг би хэлээд өгье. 52 22 14 52 22 14 66 12. Утга дээр нь зөвхөн утасны дугаар бичнэ шүү. За тэгэл 10,000 гүйлгээгээ хийчих юм бол тэр дороо таны утсан дээр мессеж очих болноо. Сугалаа 1000 байгаа юу? Байгаа. Гранд Лото цэгийн мэл рүү ороод харчаарай. Гранд Лото цэгийн мэл ер нь манайхан нэг сайхан ороод харчих хэрэгтэй. Маш гоё гоё урамшууллууд, маш гоё сугалаанууд байдаг. Одоо энэ чинь одоо сугалаагаа явуулаад тийм Монголын одоо анхны сугалааны хувьцаат компанийн хувьд сугалаагаа явуулаад жилийн нүүр үзсэн байна. Одоо нэг жоохон одоо он гарчих юм бол жил гарan л болох гэж байна л да. Тэгээ өдийг хүртэл бас маш гоё гоё азнуудыг тодруулсан байна. Ямар ч одоо санхүүгийн хямралгүйгээр одоо өөртөө санхүүгийн дарамтгүйгээр сугалаа авах боломжийг та бүхэндээ олгоод байгаа. За мөн дээрээс нь маш гоё гоё урамшууллуудыг бас зарлаад байгаа. Өмнө нь бас манай Grand System Software компани чинь үнэгүй сугалаагаар та бүхэндээ бэлэг барьж ирсэн. Үнэгүй сугалаа 100 төгрөгийн сугалаа, 500 төгрөгийн сугалаа тий. Тэр үнэхээр нэрээ санхүүд бол ямар ч дарамтгүй та бүхэн одоо автобус ч мянга болчоод байгаа зү тий. Тэгэхээр ер нь бол автобусныхаа мөнгөөр автомашинтай болдго юм аа, гар утастай болдго юм аа тий, хамгийн сүүлийн үеийн гар утастай болдго эсвэл сая төгрөгтэй болж болдгийг гэдгийг л харуулсаар ирсэн. За тэгсээр л нэг жил гарan болчихжээ. Мянган сугалааны данс нь за мянган сугалааны данс 52 22 14 66 тэг 1. За энэ гурван данс бол ерөнхийдөө ойролцоо. Гэхдээ сүүлийнх нь л өөр. За Land 300-ийн данс бол 23-аар төгсөж байгаа. RX-ийн данс 12-оор төгсөж байгаа. За 1000 төгрөгийн данс тэг 1-ээр төгсөж байгаа. Бусд нь бол адилхан. Тэгэхээр утга дээр нь зөвхөн утасны дугаар Grand Systems аль ч данс руу хийсэн Grand Systems тэ 30к хийсэн 3 сугалаа үсттэй гэж. RX-ээс бол 3 сугалаа очноо гэсэн үг. За та харин Land 300-ийн данс руу хийсэн бол нэг сугалаа очно гэсэн үг. За Land 300 маань АЗ 117 дээр явж байгаа. RX маань АЗ 84 дээр явж байгаа. RX сугалааны данс хэд гэлээ? RX-ийн данс. 52 22 14 66 12. Гурван сугалаа авах юм бол маргаашийн iPhone 17 утасны тохиролд оролцоно шүү. Маргаашийн iPhone 17 утасны азтан энэ хоёр машинд оролцсон хүмүүсийн л нэг нь азтан болж байгаа. Тэр утсанд бол мөнгөөр оролцохгүй байгаа. Зөвхөн энэ хоёр машинд оролцсон хүмүүсийн нэг нь тэр гар утасны эзэн болно. За, чи ярих уу? За. За. За, одоо би таны нэг орхигдуулсан юмыг ярина. За. За, энэ болохоор RX 450, за Land 300 машин маань бүгдээрээ сугалаа нь эхний 3 байртай гэж явагдаж байгаа. Байртай гэж чинь нөгөө орон сууц гэж ойлгож байдаг гэхгүй. За мэдээж RX 450 супер азтан маань хожино RX-ийн сугалаанаасаа. За, хоёрдугаар байр нь болохоор хоёр хүн тус бүр iPhone 16 гар утас хожих боломжтой. Та энэ RX-ийн сугалаанаас шүү. Нэгдүгээр байранд орсон хүн нь энэ RX авчих нь байна. За, хоёрдугаар байранд болохоор хоёр хүнд iPhone 16 гар утас бэлэглэнэ. За, гуравдугаар байранд нь болохоор 27 хүнд дараагийн сугалаа дараагийн 10 мянган төгрөгийн тохиролд оролцох боломжтой сугалааг шууд бэлэглэж байгаа. За, тэгэхээр энэ RX 450 автомашин маань ер нь бол iPhone 16 хоёр ширхэг iPhone 16 гар утас авч болно. За, 27 хүнд дараагийн 10 мянган төгрөгийн сугалаанд оролцох эрх бэлэглэх юм байна. За, 10К-гаар сугалаа авбал 10 сугалаа гэсэн үг үү гэнэ. За, мэдээж яг энэ RX 450 автомашины сугалаа бол 10 мянгаар та 10 сугалаа авах юм бол 10 сугалаатай л болно гэсэн үг юм байна. 10 мянгаар 10 мянгаар 1000 төгрөгийн сугалаанаас авах юм бол 10 сугалаа очно гэсэн үг шүү дээ. Одоо нөгөө нэг 1000 төгрөгийн машин бол Corolla машин байж байгаа те. Тэгэхээр 10К сугалаа авбал 10 сугалаа гэсэн үг гэж. Тэ 10 10 мянгаар Crown-аас авах юм бол 10 сугалаа очно. За, харин одоо энэ Land 300 машин маань болохоор за эхний супер азтан маань болохоор энэ Land 300 автомашин авчиж байгаа. За, хоёрдугаар энэ болохоор 2 сая төгрөг. За, энэ бэлнээр гэж шүү, 2 сая төгрөгөө бэлнээр. За, гуравдугаар байр нь болохоор 18 хүнд дараагийн 30 мянган төгрөгийн сугалаанд оролцох эрх бэлэглэнэ гэнэ. За, би бас одоо яг энэ 300-ийнх нь хаалгыг нээгээд үзчихье. Дахиад ингээд live шинээр үзэж байгаа хүмүүстээ харуулчихъя те. За, ийм гоё суудлын бүрээс нь суудлын бүрээс шин суудлын өнгө мөнгө нь ийм гоё. Тэгээ нөгөө гялгар ууттайгаа цоо шинээрээ эндээ ингээд ийм лацтай. Ийм гоё амжилт хүсье, танай хамт олонд гэнэ. Баярлалаа. За, би энэ хамт олонд шинээр орж байгаа хөтлөгч учраас та бүхэн маань намайг маш гоё халуун дотноор хүлээж авч байгаад баяртай байна. За, би маргааш нэг цагаас одоо нөгөө Land 300-ийн суулаа авсан хүмүүс нэг тутамд, за тэгээд энэ RX 450 автомашинаас одоо гурван сугалаа авсан хүнд урамшууллын iPhone 17 Pro утасны live маргааш нэг цагаас iPhone 17 утасны сугалаа маргааш нэг цагаас явагдана. За, би тэр live ыг одоо хамгийн анх удаагаа хийж азтан шалгаруулах байгаа шүү. За, та бүхэндээ ингээ хоёр машинаа гоё харуулчихъя. Чи одоо ийм гоё том. За, утган дээрээ юу гэж бичих вэ гэнэ? За, та утган дээрээ зөвхөн утасныхаа дугаарыг бичнэ шүү. Утасныхаа дугаарыг бичихдээ зай авах шаардлагагүй. А ямар нэгэн үг араас нь нэмж бичих шаардлагагүй. Зөвхөн утасныхаа дугаарыг бичээрэй. За, хэрвээ та Гранд Лото цэгийн мэн лүү ороод сугалаануудынхаа дэлгэрэнгүй мэдээлэл, за үнэ, урамшуулал, за энэ ер нь машинууд ер нь тоноглол нь ямар юм, үйлдвэрлэл нь ямар юм, бүгдийг та тэр сугалааны дэлгэрэнгүй мэдээллээс харах боломжтой байгаа шүү. За, энэ RX 450 автомашин маань болохоор 2016 онд үйлдвэрлэгдээд 2025 онд орж ирсэн ийм гоё улаан хүрээ арьсан суудалтай ийм машин байна. За, люктэй нөгөө option гэсэн тий RX 450 дундаа тийм болохоор ингээ ямар ч дутуу зүйл байхгүй, автомашинд байж болох бүх зүйл байдаг ийм гоё хар өнгөтэй ийм машин байна. За, одоо энд болохоор Гэлээс орж ирэх мянган төгрөгийн Crown машин маань энд ирж зогсон. Сувдан цагаан Crown ирж зогсон. За, одоо ингээ гоё холоос харуулчихъя. Хай, сугалаа авсан баярлалаа, амжилт гэнэ. За, танд бас. Амжилт хүсье, азтан болоорой гэж ерөөе. За, хэрвээ та бүхэн маань энэ хоёр автомашиныг хожихыг хүсэж байвал, за, RX 450 автомашиныг бол 10,000 төгрөгөөр оролцох боломжтой. За, сугалааны данс гүйлгээний утга ингээ бичиж орж болно гээд энэ пин комментоор бичсэн байна. А хэрвээ та хүсвэл Гарант Лото цэг мн рүү ороод сугалаагаа авах боломжтой. Холбоо барих утас байна уу гэнэ? Пэйжийн холбоо барих утас байгаа штэ. Манай пэйж дээр ч холбоо барих утас байж байгаа. 94 54 50 57 гээд. За, эсвэл утсаа авахгүй байвал пэйж рүү чат бичээд орхичихдог. Тэгэхээр бүх чатыг бол уншаад явдаг, хариулаад явдаг. Тэгэхээр таны чат бол уншигдахгүй байх боломж байхгүй учраас чат бичээд бас орхиж болно. Олон айлыг баярлуулж байгаа шүү. Дараа нэгэн сайхан өдөр нэг азтан би байх болно гэж. За, тийм байх болтугай, амжилт хүсье тий. За, хэдүүлээ Ланд 300-ийнхаа нэг дууг сонсчих бай. Лал километр 300 хэр сонсогддог юм. Одоо ингэ түлхүүрээсээ асаач шүү дээ. Гэрээсээ л асаана гэдэг байгаа шүү дээ. Хаалга дутуу байна даа. За, дууг нь сайхан нэг дууг нь сайхан сонсч. За, ингээд түгжчихлээ те. За, одоо бас яаж асдгийг бас та бүхэндээ хэлээд өгч те. ингээ хараалч. 1 2 3 дахь жоохон удаан дарахад л асна даа. Яа. Хөнгөж байгаа өстэй. Мянган сугалаа яаж авах вэ? Гранд Лото цэг мн рүү ороод авчнаа. Гранд Лото цэг мн рүү ороод мянган сугалаанд оролцох боломжтой. За, мянган машинд бол данс ус байгаа 52 22 14 66 01 52 10 52 22 14 66 01 Энэ бол 1000 төгрөгийн машины данс. За, тэгээд та гүйлгээнийх нь утга дээр утасныхаа дугаарыг бичээл мянгаар сугалаагаа бодоол хийчихэд танд шууд тэр дөрөө мессеж очно. За, одоо буцаагаад унтраач те. Нэг дээр дараа л унтарчихна. Тэр 271 морины хүчин чадалтай машин одоо ингэж асахаар юм шиг яах вэ? За, ингээд өнөөдрийнхөө лайвыг энэ хүрээд өндөрлөх үү дээ тэ. Өнөөдрийнхөө лайвыг энэ хүрээд өндөрлөе. Монпегээр авсан чинь код нь орж ирэхгүй байх юм. Яаж гарч ирэх юм бол? За, одоо үнэхээр болох эсвэл Гранд Лото цэг мн рүү орохоор сугалаа шалгах гэж хэсэг байж байгаа. Тэрүүгээр бас шалгачих боломжтой. Гранд Лото цэг мн рүү ороод сугалаа шалгах гэж байж байгаа шүү. Тэрүүгээр бас шалгачих боломжтой. За, тэгээд бүр одоо шалгаад сугалаа нь байхгүй бол манайх руу холбогдоод тэгээ шалгуулна даа. Тэгээд нэг асуудал байдаггүй юм дөө наад чинь. Шууд л утасных нь дугаар руу сугалаа нь явчихдаг. Нэг асуудал байхгүй. 10к сугалаа ирэхгүй байна уу? За, ирэхгүй байсан ч гэсэн та Гранд Лото цэг мн рүү ороод сугалаагаа шалгачаарай. Мессеж нь очоогүй ч гэсэн сугалаа нь үүссэн байдаг. Тэгэхээр Гранд Лото цэг мн рүү чи уцаа өгч байгаа чи Гранд Лото цэг мн рүү нэг орчооч. За, ингээ харуулчих. За, энэ ингээ манай пэйж хуудас байна. За. За, пэйж хуудсан дээр та Гранд Лото цэг мн гээд байгаа. За, энэ дээр дарналаа. За, ерөөсөө ингээл сугалааны бүх мэдээлэл гараад ирнэ. За, одоо энэ манай RX дээр дарж үзье. RX-ийн маань сугалаа 65% та явагдаж байна. За, одоо сугалаа шалгах. За, сугалаа шалгах гэдэг энэ дээр байж байгаа. Энэ дээр утасныхаа дугаарыг хийгээд тэгээ шалгачихна. Сугалаа шалгах гэдэг нь яг юун дээр байгааг харуулъя да. Яг зурган дээр л байж байгаа. Яг энэ дээр. Эхлэл дээр. Яг ингээд сугалаа шалгах гэж байж байгаа. За, ингээд сугалаагаа шалгачихна. За, ингээд доошоо гүйлгээд RX маань байж байна. За, Land 300 маань байж байна. Crown маань байж байна, 25% та. Машин нэрийг байхад л ийм болцсон байх шүү дээ. За, Саятан маань 55% та. Дахиад доошлуулъя. 17 Pro 9 10% болж байгаа. 1000 төгрөгөөр л авч байгаа шүү дээ эд нар чинь. За, давхар ёндоотой урамшуулал маань 26%. Энэ бол маш цөөхөн сугалаа гарсан, дээрээс нь маш цөөхөн сугалаатай байна. Маш цөөхөн орсон байна. Энд бол мөнгөөр оролцох боломжгүй байгааз. За, энэ сугалаа руу яаж оролцох вэ гэхээр ерөөсөө энэ оролцох гэдэг дээр нь дараал орчин. За, энэ шууд оролцох руу дараад дарлаа, утасныхаа дугаарыг хийлээ. Тэгэл та цаашаагаа үргэлжлүүлээл сугалаагаа авчна гэсэн үг. Тэгээд таны утсан дээр тэр дөрөө мессеж очино. Тэр мессежээр цаашаа ороод сугалаагаа шалгачихнаа. За, ийм амархан байна. За, ингээд та бүхэндээ амжилт хүсье, аз хүсье. Дараа дараагийн одоо маргаашийн. iPhone 17 утасны тохирлын live аар хэдүүлээ уулзцгаая. Сугалаагаа аваад гараа, авч амжаагүй хүмүүс байвал аваад гараа, ойр дотныхоо хүмүүст бас дуулгаараа мэдэгдээрэй те. 10 мянган төгрөгөөр нэг ийм боломж байна шүү те. 30 мянган төгрөгөөр ийм сайхан боломж байна шүү. Энийг бол заавал нэг машин гэж хараад байх бол үнэндээ шаардлага байхгүй. Энийг зарлаа гэхэд та 2 3 өрөө байр болгочихно те. 2 өрөө байр авлаа гэхэд хажууд нь жижигт машин аваад уначихна. Энэ бол зүгээр нэр 30 мянгаар хүний амьдралыг өөрчлөх ийм алтан боломж байж байгаа. Таны амьдралыг бол өөрчлөх, өөрийнхөө амьдралыг өөрчлөх те 30 мянгаар өөртөө нэг яах вэ? Нэг аз яндоогоо үзээд те, өөртөө нэг гоё өөрийгөө нэг баярлуулчих хэрэгтэй. Юмыг яаж мэдэх вэ те? За, RX 450 энэ ч гэсэн тий бараг л за та унасан ч болно. Энэ бол үнэхээр бага эдэн 3500 хибрид мотортой. За, өнөөдрийн хувьд бол нэг 15 мавал идэх байх те. Одоо энэ хүйтний хувьд бол нэг 15 мавал идэх байх. Байнга авдгаа. Сая харин мопегээр гүйлгээ хийсэн чинь дугаар ордоггүй юм байна. Шууд хийчихдэг юм байна. Тэгээд харин яаж ордог юм бол гээл гэж. За, Монпайер хийсэн ч гэсэн одоо сугалаа нь үүсгэх л ёстой. Градал цэгийн мэйл ороод сугалаагаа шалгачаарай. Тэгээд байхгүй байх юм бол чатаар ороод ирээрээ. За, ийм амархан байна. Ийм амархан байна. Та бүхэндээ бүгдд нь амжилт хүсье. За, тэгээд ойр дотныхоо хүмүүст бас сайхан дуулгаарай те. За, тэгээд баярлалаа. Нэг дансанд 60к хийхэд аль сугалаа нь мэдэх үү гэж. За хэрвээ АЗ 117 гэж явах юм бол Land 300-ийн сугалаа гэсэн үг. За, АЗ 84 гэж явах юм бол Lexus RX 450-ын сугалаа гэсэн үг. Энэ тэд нар маань өөрсдөө тус тусын кодтой АЗ 119 дээр 1000 төгрөгийн кром маань явж байгаа. За, тэгээ тус бүрийн кодтой тэрүүгээрээ бас сайхан ялгагдаад явцдаг. АЗ 84 дээр сугалаатай байх юм бол та RX-д оролцож байгаа гэсэн үг. АЗ 117-д кодтой байх юм бол та Land 300-д оролцож байна гэсэн үг шүү. За, тэгээ маргаашийн үнэгүй iPhone 17-гийн тохирлоор уулзцгаая. Түр баяртай, ойр дотныхоо хүмүүст сайхан дуулгаарай манайхаан. За, маргааш уулзъя, баяртай.